Үргэлж одоо эгчийнхээ түшиг тулгуур болж байдаг чамдаа хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе гэж хэлье. Сайн байцгаана уу? Намайг Наншилмаа гэдэг. За, би Монгол Улсын ерөнхийлөгчөөс алдар тэхийн 2 дугаар орлогоор гартаа авахаар ирсэн. За, өнөөдөр бас миний дүү маань алдар тэхийн одонгоо авахаар хамт хүрэлцэн ирсэн байгаа. Эгч дүү хоёр хамт одонгоо авна гэдэг бол бас ховор тохиолдол. Тэгээд дүүгээрээ маш их бахархдаг. За, миний дүү бол 2024 онд алдар тэхийн одонгоо авах бололтой хангаж дөрөв дэх хүүхдээ төрүүлсэн байгаа. За, миний би 2025 онд дөрөв дэх хүүхдээ гаргасан. Өнөөдөр хамтдаа хүрэлцэн ирсэн байна дүүтэйгээ хамтдаа. За, хоёр охиндоо одоо маш их хайртай шүү. Одоо өнөөдөр ийм сайхан одоо хоёр дугаар одон авч одоо маш их баярлж байна. Хоёр хүүхдээ одоо эрүүл энх сайн сайхныг хүсье. Ажил амьдралд нь үүрд сайхан анаа тайван сайхан амьдрахыг хүсье. Тэгээ дөрвөн хүүхдийн минь төрүүлж өсгөсөн эхнэр маань одоо аваад маш их бахархаж байна. Сэтгэл өндөр байна. Тэгээ Монгол Улсын ерөнхийлөгчөөс өнөөдөр алдар тэхийнхээ одонг авлаа. Маш их баяртай байна. А ээждээ одоо өсгөж төрүүлсэнд баярлалаа. Тэгээ хайртай шүү. А одоо авч байгаад нь баяр хүргэе. А цаашдаа таныг одоо хайрлаж халамжилж сайн охин байхыг хүсэнэ. Ээждээ зөндөө хайртай шүү. Таныхаа ачийг заавал хариулнаа. Охин нь танаараа зөндөө их бахархдаг шүү. За, сэтгэл аягүй гоё юм. Ингээд эгчтэйгээ хоёрдугаар одоо авсандаа маш их баяртай байна. За, эгчдээ энэ хорвоогийн хамгийн сайн сайхныг бүгдийг хүсье. Хайртай шүү. За, дүүтэйгээ өнөөдөр алдар тэхийн 2 дугаар одон хамтдаа авч байна. За, энэ аягүй тийм аягүй гоё мэдрэмж байдаг юм байна. Хайртай ханьдаа, хөөрхөн дөрвөн үрдээ. За, үргэлж түшиг тулгуур болдог хоёр сайхан ээждээ, хамаатан садан найз нөхөд намайг хүрээлдэг бүх хүмүүстээ чин сэтгэлээсээ баярлалаа, хайртай шүү гэж хэлмээр санагдаж байна. Монгол Улсын төрийн тэргүүн ард түмнийхээ итгэл найдвар болсон танд ажлын өндөр амжилт хүсье. Мөн эрүүл энх хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе.